Энд байгаа айлуудын бүх хөр нийлүүл хэд болох вэ? Нийтдээ нэг 2 3 сая болох уу? Тэгэл нийлээ болно шүү дээ. Гарна. Чөлөөтэй гарна. Боломж байдаг бол бүгдийг авчмаар л. За бэлгүүцээ. За. За ингээд бэлгүүтэйг дарагдсан шүү. дарагсан шүү. Сайн байцгаана уу? Өрийн дотор үндэсний блог эхлэхэд бэлэн болсон байна. Бан бан бан. Яа. Аа, энэ нэг зэрэг явчих юм уу? Бэн Бан бан бан. Энийг сонсоог амар болсон байх. Үдсэд санжээ. Санжээ. Үнэхээр үндэсний блогийг ингэж тастуулна гэдэг бол хоёрын хувьд бол үнэхээр хариуцлагагүй. Энэ бол нүгэл юм. Нүгэл юм тийм. Бан бан нэр нэлийн удаа авцсан. Одоо бум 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 болгоч тийм үү? Аа, би гоё юм шүү дээ. За өнөөдрийн зочдоор одоо татар уран сайхны киноны уран бүтээлчид та өөрөө тоглосон мөрнө. Аа, төгсгөл нь л гардаг юм да. Тэ. Татарын энэ амар гоё штэ. Дээрүүд бид баг багтаа татар сонсдог байхад эфемер явдаг байсан. Энэ нөгөө тамгана гоё байдаг хгүй. Thanks for joining. This is Tatar new song from the second album Гүй жала гүй. Нэг нөгөө хиний нөгөө хөтлөгч ихч яг Нөгөө тамгадаг. 105.5-ын манай одоо продюсерийн дүүн штэ хулан гэд. Аа, тий. Тий. Амар гоё хоолой. Хамгаалдаг байсан. Яг тэр нь бүр ингээд үнэхээр их хоногчсон тий. Аа. Монголын рок попоос одоо хурд хандлагны кино хийгээл тэгэл танах их шүү дээ. Тэглээ тэглээ. Гэхдээ манай энэ кино чинь бол 2023 онд бид нар нэг 20 жилийн байгаа хийж нэг төв цэнгэлтгийг битүү дөрвгүй дөрвгүй юу? Аа тэрэн дээр яг ингээд албан ёсоор зарлаад бид нэр ингээд киногоо хийж байгаа дүрээ сонгож байгаа гэдээ ингээд бас ингээд хэлжсэн. Зарим улсууд нь бол санаж байгаа хаа. Тэгээд ер нь бол 2 жилийн 2 жил гарны өмнөөс ингээд эхэлсэн юм төсөл байгаа да. Тэгээ бид нар чинь анх эхлэхдээ бол бас 9 ангитай юм гэж байгаа. За энэ бол аимшигтай урт юм байна. За ер нь бол ингээд нэг нэг сайхан уран сайхны кино хийх хэрэгтэй юм байна гэх. Манай кино ертөнцийн орж ирдэг. Шууд 9 Шууд тийм орцсон те шууд кино хийхдээ шууд 9 анги хийсэн. Бараг мэрэгжлийн Нэг л мэдэхгүй л байна да. Мэдэхгүй л мэдэрсэн. Гэхдээ сайн мэдэрсэн үү? Мэдэрсэн. Айхтар угсаа. Айхтар ажил байдаг юм байна. Ямар ч амар юу хийдгийг тэгээд ингээ шүн болохоор юм кино киноч чинь гэдэг юм шиг дүм ингээд нүд мүд ингээд яг ингээд сэргээ өдөр болохоор ингээд нэг жоохон ингээд намжуух ингээд шүн болохоор дүм ингээд Тэгээд ядарна гэж байхгүй үлсэхгүй тэгээ ус уухгүй ямар амар. Ер нь бол татар хамтлагийн түүхэн замлын тухай юу? Тийм одоо яг татар хамтлагийн түүхэн сэдвтэй бид бүхний одоо яг сэтэлсэн Уулсан уран сайхны тий. Одоо тэнцээ мэдээж баримтат гэх юм. Баримтат гэхээр бид Намтарчилсан. намтарчилсан уран сайхны кино гэдэг тийм. Окей, энд манай Бохемер эпизод шиг л юм ба шүү дээ. жүжигчин Балжика ирсэн байгаа шүү. Аа, Татарын сайн гишүүн, байцгаана уу. татар чи өөр гишүүнтэй болсон юм болсон юм уу гэд гайхшиж магадгүй. Манай Балжика татар кино тоглосон. Тэгсэн. Уран бүтээл залуу байгаа. Тий, одоо татар кинонд Кубана гэж дүр дээр ажилласан тий. Тэгээд эсрэг тал. Тий, татар киноны ганц Дайсны. дайсны тал. Big Boss. Тий, Яг манай хэрвээ- Тий, за хэлчихв. Хэрвээ одоо киногаа үзэх юм бол одоо манай крю байсан бол тий татар байхгүй байх гэсэн. Аа. Яа. Танаа крүү гарч ирсэн болоо. Ирчим тий. Танаа кино тэг бүр яга Тэгээ байсан. барсангүй. Энэ энэ харамсалтай нь татарын намтарчсан кино байсан. Үлдэгдлийг кино бас. Аха яг чиний дүр чи Купана гэсэн Тий. үү? Купана гэж хүн байсан юм уу? Бодтой. Аа Байсан. за. Одоо ч байна. А тэгээ нөө дүрт гишүүн чинь Одоо та нар Байна да. Кубанаг дайсны тал гэж бодд юм уу? Одоо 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 байсан. Одоо байсан шүү. Тухайн үед бол Би найзаа одоо бол хэдүүлээ юм штэ. Тухайн үед бол хэдүүлээ чинь бүр яавал яа тэр үед чи амар атмаа ихтэй хандлагууд ихтэй тий. Тэгээ хоорондоо өрсөлдөнө гэж чулуугаар байлт ногоон нуурын динжимнгийнх ингээл чулуугаар байлддаг майлдаг амар үйс ингэж болтож мултаа тий. Тэгээ динжимнг яг одоо Кубана гэдэг ингээ бодит төр. Кадр ч гэсэн одоо кадр гэдэг манай Кубанагийн яг баруун гар байгаа. Найз одоо баруун гар ч гэсэн найз нь. Найз, тий. Найз тий. А сухаараа тоглосон шүү дээ. татарс нь дөрөв гишүүнтэй байсан юм уу? Тий, манай. Нөгөө дүртг нь юм бэлээ? Байна да. Байна да тийм биз дээ. Тэрэнд нь хэвгээ тоглосон шүү дээ. Темка тоглосон байгаа. За. Балжика маань одоо зарим нь мэдэх байх, зарим нь мэдэхгүй байх. Монгол улсын гавьяа жишгч одоо Бямцх тахын маань хүү байгаа. Одоо аавынхаа мэрэгжлийг өвлөн авч үргэлжлүүлэн одоо Тэмцэж бий. А тэмцэж үе. Тэмцэж үе бяцхан жижигч. За тэгээд зөндөө олон кинон дээр бол одоо та бүхэн харсан байх сүүлийн үеийн одоо олон уран бүтээл дээр нөгөө нөгөөдг чи ярих юм уу гэсэн. 17 гэсэн те. Би тэрийг бол үзээгүй гэхдээ алдаг. Хүүхдэд зориулсан кино. Бэлгийн бол үзэрэй. Одоо яг яг тэрийг одоо миний талаар ярихаас илүүтэй яг татарын тухай тий татар татар бүтсэн тухай гоё яриад Би тэгтээ тийм дүр бүтээсэн гэхлээр бүр гайхаад байгаа байхгүй. Энэ одоо Кубана чинь бол бүр үнэхээр татар дээр бол бүр амар амар гар байхгүй. Юу тэгэхээр яг ингээ харахлаар дүү яг тэр дүрийг бүтээж чадаагүй хаа. Миний төсөөл төр тэр Жүжигчин хүний хувирал тийм ээ. Аа тий. болно л доо гэж. Тий. Гэтэ яг зүгээр ийм ярьж байгаа бол одоо мөөгийнх нэг юм би зурган дээр дөнгөж очихгүй юу. Тэгээ мөөгийнх төрсөдөр болоо бид нар ингээл цуглалаа. Тэгсэн чинь би гаднаас орж эсрэг талын жүжигч орж ирж байгаа байхгүй. За. Орж ирээ мөөгийнхтэй танилцж чадчих. За сайн уу миний дөө. Зураачин багт ажиллах гэж байгаа. Би таниагүй. Би таниагүй. Зураачин багт ирж гинүү гэдэг. Сайн байна ахаад гэсэн би өөр. Би чимээгүй л байсан гэдэг. Үгүй яг нэг нөгөө хэлэхэд одоо муугийнх чи рок поп одоо хип хоп юу гэжээс кино урлаг руу бас жүжигчдийг сайн мэдэхгүй шүү дээ, аргагүй шүү дээ. Амар гоё орсон юм аа. Сайн уу? Юу юм бэ? Зураачин багт ирсэн. Тэр чинь амар юм сони стилтэй яг юм жоо рок юм өсмөсөө ингээд Нэг зураачд нэг тийм байдаг шүү дээ, тий. Зураач чинь манай зураач чинь нэг юм Амар амар донжтой стилтэй юм билээ шүү дээ. Манай богийн могийг чи мэдэн шүү дээ, тий. Тэгэхээр би харангуйтаа энэ яг зураач баг. За. Гоё шүү. Тэгэл дүү чимээгүй өнгөрсөн байхгүй. Тэгээ сүүлд нь та нэрээ гэж. За sorry гэл. Тэгсэн чи баг гол дүрээ. Тэгсэн чи яг гол дүрээ бүр ингээд бүр андсан байсан баг. Гэтэ гоё юм тий. Тэг гоё байсан. За татарын баг нас одоо хаа дэнжин мянгад. Одоо яг наран туул зах дээр л өрнөлөө гэдэг чинь. Дэнжин мянга хуучин байсан те. Хуучин хар зах тий. Тэг хуучин харцах шүү дээ. Тий. Дэнжин мянгаас хаа хэдэн хамтлаг байж байгаад татар ингээд цойлоо гараад ирэв. За баг гудамж болгон сургууль болгон бүгд хамтлагтай. Хуучин амар өстэй. Амар өстэй. Анги болгон. Гудамж болгон анги болгон хамтлагтай. Тэгэл бүжиг болон рэп, тэгэл хип хоп гэдэг ингээ өрсөлддөг. Тэгэл бөөн л exempted л явдаг байсан. Та нар гэдэг цаг хугацаа сүн сүн хайрыг хүндэл тэгэл өстой яг амар өрсөлддөг байсан нэрээ. Татар нэр хаана анх яаж Татар чи ингэсэн юм а бидэд нөгөө анх англи нэр үг юм уу гэсэн үгүй ээ манай заяа монгол нэр байх хэвээр. Яагаад гэвэл бид нар чи монголчууд гэл. Эсвэртэй те. Тэгэл ямар мамар гэл гэсэн чинь татар гэл гэсэн чинь маа. Үгүй наа чин ингээл Монголын манай өвөг оруулсан юм гэл. Үгүй чин яг угтаан болол түүхэн дээр болол те татарын зэргүүд маш дайчин байсан юм а. 1200 онд бол нөгөө татарын зэргүүд дандаа ийм юунд төмс салаан зогсдог. Ийм дайчин зэргүүд байсан. Тэгээ тэд нар яг ингээд тулаан руу орохдоо татаар гэж орж дайддаг байсан байсан гэл түүх яриад. Тэгэл бид нар тэрийг сонсч мосчол аа тэгвэл наа чи ингээд манлаа л гэсэн үг юм байна. Юу гэсэн үг юм бэ? Тэгтэл наа чи нэг л тийм татарын дайчид, татарын хорлол морлол гэж орж ирээ. Тэгэл бидэд ингээд тэгээ хайцсан. Тэгээ байж байгаа л интернетээс интернет ч гэж ингээ юм юм ухаж нэг олж байгаа шүү дээ. Интернет бас хайлт мэл. Тэгэл яасан чи энтгийн тийм маш том хүйс аль байсан. Энтгийн юм усан флот зэрэг ингээд ингээд яг хятад гад ирж исэн байгаа байхгүй. Тэгээ бүгд ингээ гуйсан юм байна. Тэр татар хүйс аль гэдэг. Татар хүйс алькаас бид бүхнийг авраач гэд. Тэгээд тэр маш том хүйс аль тэр дайсныг нэг давлгаар хяар зохиод. Тэгээд тэр ингээ хүсэл биелүүлэгч тийм агуу хүйс аль. Тийм байна л да. Тэгээд ингүүл болж юм болж. Бид тэр хүмүүст ингэ тайлбарлах юм бол болох юм байна болох юм байна. Тэгээд маргалдаа за шууд өгье гэсэн чинь тогтдгоо. Нөгөө санал хуваагдаад Өөр ямар гоё нэр. Бригад. Бригад гэдэг нэр. Бригад гэдэг нэг кино тэр үед ч байгаа юм байна шүү дээ. Бид нар ч бригад шүү дээ гэл. Тэгээд нэг Бригада. Снайпер. Снайпер. Тий, снайпер. Тэгээд тэгээ бас нэг англи нэр 4 5 нэр хуваагдсан. Тэгээ өгч чадахгүй. Тэгээ кинон дээр бол үйл явдал гардаг очиж үзээрэй. Яг яаж Үлдэгдлээ. Аа за Үлдэгдлийг татар өрөөс яхах нэг кино. Яа, сая тэгж дуугаруулсан. 9 сарын 19-наас бүх Тэр дээр ялдах хэлж байгаа юм. Ингээ чин таах. Нэр чи юу Нэр чи юу лээ. Тэгэл гацсан юм шиг байна тий. Одоо тэр Ялтах маань бол манай хамтлагийн хамгийн анхны хайрыг үндэл дээр тоглодог тий. Тий. Тэгээд одоо Ялтах маань бол бас ингээд аюу гоё тохиолдлоор одоо Майдрах маань бас энэ кинон дээр ирнэ. Майдр гэдэг яг одоо байгаа ах байхгүй. Бидний хамгийн анхны цомгийг үн төлбөрөөгөө бичиж өгч ирсэн. Ийм одоо ач тустай. Анхны продюсер. Анхны продюсер. Тэгээд бид нар ингээд Майдрахыгаа тухайн үед мөнгө төгрөгийг өгч чадаагүй. Тэгээд гацаад яах вэ хөө дараа нь уулзаж миний хүүхдүүд эдрийг аваараа гэдэг гэж. Ер нь бол бид баг хамгийн анх том хөрөнгө оруулагч. Тэгэл Динжин мингийн 39 дэх сургуулийн нөхдүүд байх нь. Гуруулаа. Гуруулаа. Гуруулаа тэндээс нэг анги. Нэг анги бэлтгэл ангиасаа нэг анги. За татар хамтлагийн хувьд одоо тийм сонирхолтой. Өрийн дэвтрийн соёл одоо та нарын үед ямар байваа? Өрийн дэвтэрт ер нь ингээд бичүүлж ирсэн үү? Ер нь Байсан баха. Тийм баян өссөн юм уу та ч одоо. Ер нь бол хайрс майлс Динжин хавцаанаа одоо дэлгүүр дэлгүүр болгонд өрийн дэвтэртэй байсан. Байсан байсан. Тий. Тэгээ би бүр Аав нар ороод. тий аав ээж нар ороод тэгэл байсан. Ууса. Балчка өрийн дэвтрийн тухай. Ер яг байсан бах уу? Байх бол сайн. Чи бол ер нь үзээгүй юу? Тий, Өрийн сайн. дэвтэрт бичүүлж үзээгүй юу? Би чи үлдсэн ба. Яг оюутан оюутан бах та. Аа тийм шүү дээ. Оюутан байхад бол зөндөл. Оюутан байхдаа. Суусыг тойрсон юмнууд Аавын буянгаар. Өөртөө ч үзээгүй. Оо бүр амар өрийн дэвтэр гэх юм бол амар эвгүй юм орж ирж шүү дээ. Аа за. Нөгөө Медузагийн баар байдаг гэсэн шүү дээ. За. Тий бид нар чинь нэг Мэдээс цаана нэлээ. ялтын нөгөө яг. Аа тий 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 тий. Тий ингээд доош ордог. Тэр үед чинь амар ингээд гэрэл мөрл астдаг. Тэгэл Бас гайгууд ордог. гайгууд ордог. Тэгэл бид нар нэг өдөр орлоо. Тэгсэн чинь ингээд битрийг бүр ингээд яг татар ингээд ингээд эрт мандал тий. Тэгсэн чинь ороод бид нар Гоё юу аймаа гэх. Тэгээд бид нар чинь ингээд чигдэрч орж мордог. Тав харуулаа орж мордог. Цагаан юм өмснө, хар юм шорт өмснө. Тэгээ бүгдөө юм альчууртай цагаан альчуур нь жүжигчдэг байсан бид нар чинь. Тэгээ ингээ ормоор. Тэгээ орсон чинь захирал нь ирэл уулзлаа. Оо та нар маа нар ингээд ягаараа маагаар. Дүн гэд ингээд бүх юм ингээ өнгөө болгочтой бидний. Тэгээ та нар ингээ гарын үсэг зураал яваа тэг. Тэгдэг байхгүй юу? Ууж идэх юм аа. Тэгээ сүүлдээ ингээд бүр ингээд бараг орой болгон бараг ингээд юу болсон юм шүү. Медуза орсон. Нөө медузагийн нөө ширээний тавилга гэдэг шиг ингээ. Тавилга. Ингээ ингээ орвол заяа байж идэг. Өө. Оо чи төрүүл ярьсан гээл. Өө төрүүл ярьсан. Ингээд. Тэгсэн чинь ингээ тал тал ингээ гарын үсэг зураа явуулсан. Тэр ингээ бүр баян мангар их болоод Нэгдсэн дүнгээр. нэгдсэн нүгээр. Тэгээд тэрнийхээ сүүлдээ яхаар болсон бэ гэсэн чинь манай заяа 3 би чи 3 сая 700 мянган төгрөг гарах тухайн үед. Тухайн үеийн 3 сая амар юм байна. Тэгээд тэрийг Америкаас захиад тэгээд тэр нь ирсэн байдаг байхгүй. Тэгээд биднэрт мөнгө байхгүй. Тэнгүүд угаасаа гар гар үсэг зулаад эдгээр бид нар дайлж байгаа гэж бодоод тэргээс тэнгүүд л яах вэ гэдгсэн чи заяа. За за. Тэр тэр үед заяах байдгсэн DJ заяах. Нэг пенс одоо нэг scratch хийх гээд өөрөө scratch тоглодог байхгүй нөгөө юм пенс тоглуулагчтай тэгээд DJ нөгөө сет одоо юунуудтай контроллертай тийм пенс тэрийг захидсан. Тэнгүүтээ за за энийг авах чи өгч гээ. Тэгээ бартер төгсөн. Яа яа. Байдгийн шүү. Тэр өөрийн дэвтэр тэгж Гоё л түүх шүү дээ. Бас. Чимээгүй шууд өөрийн дэвтэр байна те. Тэг чимээгүй өөрийн дэвтэр. Амар юм байна. Одоо рэпрүүдийн хувьд бол дандаа л өөрсдөө үгүй. Татарын өгнүүд бол амар шүү дээ. Дуунуудын өгнүүд бол та гурвлаа өөр өөрсдийнхээ үг. Өөр өөртөө лайнууд өгсөн. Үгүй шүү дээ. Одоо манай хамтлагийн эхлээд бид гурав чинь ингээд за ингээд шүлэг бичцгээе гээд те. Тэгээ ингээд бичлээ. Тэгэл тэгсэн чинь манай жагаа заяа хоёр ингээд бичлээ. Тэгсэн чинь ингээд манай жагаагийн заяагийн шүлэг бүр ингээд одоо яг жагаа болохоор ингээд 8 мөрт заяа болохоор ингээд 4 мөрт бичсэн байсан байхгүй. Тэгээ ингээд нийлүүлээд ингээд харсан чинь заяагийнх юм айгуу тийм үү уран сайханлаг, яруу найраглаглаг мөртлөө хипхоп өнгө айс элементүүд орцсон. Тэр нь сүүл болон утга санааны агуулга байхгүй. Тэгээ нэг юм харахлаар шууд юм хүүрнэл гэх юм уу? Үйл явдалтай кино шиг гэж хэлж болох юм уу? Одоо ингээд манай дууг Зохиоллог, Тийм, зохиоллог. Манай дууг сонсохоор ингээд ингээд кино үзсэн юм уу? Нэг хувийн амьдрал Үйл явдал яваал, Тийм. Хувийн баяжкагийн дотор ороод ингээд аялаа гараа явсан юм шиг болдог гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь заяагийн тэр их битсэн агуу тэр нэг техник нь тэрэндээ байсан юм лээ. Гэтэ манай заяа нэг ч ном уншиж байгаагүй. Тэгтээ тэг ингээд хийцэн байдаг. Гөө гөө тэр тэг уншихгүй. Тэг яг аав нь бол ингээд айгүйх ном уншдаг. Тэг ингээд номны орчин төсцсөн. Тэгээд аав нь бол маш их ингээд юм ярьж өгдөг байсан байгаа байхгүй. Тэгээд манай заяа ерөөдөө бүх дууны шүлгээ бичдэг болсон. А мэдээж бид эдийн нэг ганц нэг юунууд байдаг шүү дээ. Соло молоонууд байдаг. Ганц нэг дуунууд дээр нэг дөрвөн мөр бичих мичих бол тэр нэг жоохон жоохон юмнууд бол байна. А тэгээд А ер нь ингээл түүхэн замнал бүгдийн заяа бичдэг. тийм. Тэгэхээр чин тэр чин ингээд одоо жишээлбэл миний характер тааруулж яг хөгж одоо продюсерийн яг ажил хийж байгаа байхгүй. Монголд анх удаа яг хипхоп продюсер гэх юм бол манай заяа байгаа. Энэ хараа одоо жишээлбэл хараа ингээд би ингээд ихэнх дуун дээр та анзаарах юм бол хоёр дугаар баадган дээр орж байгаа. Тэгвэл хоёр дугаар баадган дээр ая ундаг. Энэ найруулга гэж шүү дээ. Тэн дээр ийм хүүрнэх өгүүлэх ёстой энэ төр гэдэг ийм юм. Тэгээ энэ хэсэг жагаа орно. Энэ хэсэгт жагаа орно. Энэ А, хэсэг мөрөгийн орно. Тий. Явах нь шүү дээ. Тэгээд энэ хэсэг дээр бол ингэж ингэж сэтгэл хөдлөл нь ингэн тэгэн ингэн гэл тэгэл. Студ дээр болохоор бид жагаа бид нар чинь гөлөг болно шүү дээ. Ер нь бол манай киногоор бол найруулагч юм байна шүү дээ, тий. Аа тийм тийм. Хамтын найруулагч юм Найруулагч. Тийм юм байна, тий. Тэгэл болохгүй болонгууд л микрофоны цаанаас хэрэлдэнэ. Аа. Давхаг юу юм. Жоохон загнуулаад. Тийм, тэгвэл тэгэл жоохон байж байгаа л ингээл жоохон байд сууж мууж байгаа л за хахад үзээ үзээ гэдэг өөртөө гимшил гэл буцаал орж шин. За окей. Өнөөдөр өрийн цэцэр влог маань Холанг ресторан дээр ирсэн. Юу гэдэм бэ? Холанг. Хорон хоронги юу? Хоранги юу? Хораны. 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 Аа за би шууд уншаа утгаар нь. Би чи шууд уншдаг. Энэ ер нь бол бар бар л юм байна л да. Хорааны хорааны Одоо манай одоо энэ даавсын бас нэг гişүү. Манай Ар Монголын алдар зүвшин жижигэ маань гана хоёрын маань ийм солонгос хоолны салбар руу орсон байдаг аа. энэ даавсыг сая солонгост очиж хийж ирээ. Ямар гоё Тэгэл юм, мэрэгэн санаа орж ирээл Шууд энийг хийчих юм. тэгж байгаа шүү дээ. Тийм л мөнгөтэй байж байгаа шүү дээ. Мөнгөтэй юм аа. Тий. Гэхдээ та хэд нэрээ өнөхөр баяр хүргэе. Бас Солонгосын театрт гарна гэдэг бол бас хэрваргийн тэгж бас нэг хийгээд идэг бас төсөл биш шүү гэж би бас амар барах хичээлээ. Баярлалаа. Тий. Алаан байд юм байл шүү дээ. Яг Амар тийм. амар чанга юм бэлээ. Мөс хаглалт шүү дээ. Мөнгө салгалт. Оо тий одоо тэгээ 10 20 кинонууд маань ингээд аваад залах байлгүй. Ерөнхийдөө ингэдэг л юм. Тэгээ солонгосчууд үзсэн үү? Дата цуглуулах хэрэгтэй юм байлаа. Солонгосчууд үзсэн. Одоо ингээд ямар нэгэн байдлаар Монгол кино одоо солонгосчууд яг ингээд албан ёс эрхтэйгээр CGV Lotte Megabox гаргыг гингүүд урд нь Монголоос ямар кино гарч ирсэн юм? Оо энэ In the House гэдэг кино гарч ирсэн юм байна. Оо энэ хэр үзчихсэн юм? Оо бас хөрх үзчихсэн юм байна. За тэгвэл гарга гарга гэдэг. Хамгийн гол нь тэрийг гоё нийцсэндээ амар гоё баярлаад байгаа байхгүй. Бид нар очиход ямар ч түүх байхгүй. Түүх байхгүй. Бид нар чи очиход ямар ч түүх байхгүй. Монгол кино нэг 5 царай муутай Камбож нөхрөл яваад байгаа юм шиг л байгаа байхгүй. Хин ч танихгүй. Тэгин, тэгин. Тэгэл бид чи ингээл манай продюсерын баг нөгөө цаа Солонгос дахь нөгөө баг маань маш сайн баг байсан учраас энэ тэнд хүн амьтандаа танилцуулаа жүжигчд мүж өстой гой гой жүжигчтэй бүгднтэй л уулзлаа. Гой гой. За Гинт би нэг нэвтрүүл хөтлөгч мөгийнхаас нэг асуулт. Амар Чим чимгүй байж байна. Асуух асуулт байна. Одоо ингээ ер нь кино орлого руу орё гэж бодож байгаа юм. Аа үгүй. Тий. Мөгийнх сая нөгөө Одоо продюсер ингэ болох байхаа гэж. Тий. Продюсер Продюсер продюсерыг бол бас даалах байх уу? бүтэн продюсер Тий. батсан. Аа гисэн мөлий. Би сүүлдээ Бүтэн продюсер юу зургийн дарга. продюсер маягийн зургийн дарга болцсон ингээд. Зургийн дарга. Тэгин шүү дээ. Хөө чи юм гэл. Тэгээ би сүүлд ингээд бүр ядраад шөнийн 4 цаг болсон байхгүй. Тэгээ ингээд найруулагч ингээд бүгдээрээ юм ярцсан. Тэгэл би яг нэг найруулагч би амарч авах уу гэдэг. Тэгдэг байхгүй. Яг утмаар асууж. Бүр ингээд яг ярцсан. 12 дон ингээд явцдагсан чи. Байж ивэл нөмөр нь өлегтэй л байна. За за. За за байж. Найруулагч байсан. Бат Батэлгэр. Аа, Манай одоо шар гэгээ. дэг юм тий. Тэгээд одоо ерөнхийдөө ингээ хараад байгаа хамтлаг болгонд бас яг нэг юм гүйдэг хүмүүс. Одоо жишээ нь хурдын кино хийсэн шүү дээ. Отгоо хөстөө хөр бүх юм гүйж байгаа байхгүй. Тэгэл маркетинг, тэгэл театруудаа уулзах, гадаа дотоо хөдөө орнууд гэл яг тэрэн шиг бас мөг явах бас мундаг байна мундаг байна. Оо юу ах вэ? Одоо би миний баг юу штэ ийм баг одоо яг хөө ингээд нөгөө үнцэн ажил багхгүй юу? Одоо манай хоёр чинь болохоор яг big boss-ийн ажлыг хийн штэ. Тин чи яг уран бүтээлээ ингээд яг ингээд тэр нэг юм чинь ингээд босгоод бариад ингээд баглаад боогоод ингээд тавьсан юм их чинь тийм үстэй. Түүнийг За, одоо зах зээлд гаргах. Тий одоо би нэг одоо юу гэдгийг менежерийн ажил, гүйдэг ажил энийг бол эхэл өстой ажил гэж байна штэ тий. За баяр хүргэе. За баярлалаа. Тэгээд Киногоо нээсэн 9 баярлалаа. сарын 19-нд кино нээсэн байх юм байна. Нээсэн. Нээсэн 19-наас одоо бүх кино театруудаар гараад эхэлж байгаа. Та хэд маань гэртэйгээ ойрхон хамгийн ойрхон театр руу ороод үзэхэд татарын кино гой гарч яах нэ. Ороод манайхаа үзээрэй. Тэгээс гой сэтгэл мэтгэлтэй гоё юмнуудаа бичээрэй. За За, сайхан хоол руугаа хоолнд ороорой. орчтгоо. За нүдэн шилтэй идэж Амттай. ааш. Хэдийгээр хипхоп ч гэсэн. Эмс ах шиг амар тий. Эмс хийж. Шилтэйгээ хоол мол. За энэ эмс ахыг ингэ шүү. За яг тэр хэсэг чинь заавал орно шүү дээ. Яах гэдэг юм миний дөө. За тавтаа сайхан хооллоорой. За сайхан. Одоо ингэ татар одоо амьдралын нэг хэсэг болж байгаа шүү дээ. Одоо 20 жил минь хамтгаар амьсгаллаа тий. Оо тэглээ. Сүүлдээ нэрээ солилоо шүү дээ тий. А би юу? Тий. А тийм шүү дээ. Тэр одоо өөрийн амьдралын нэг салшгүй хэсэг болж тий. Тийм. Яг тэгэхээр одоо ингээд хүмүүс амар дооглсон намайг. Тэгээ би тэрэн дээр за би ч амар тэнэг юм хийчлээ гэж бодоод. Хийсний дараа юу? Тий. Аа за. За энэс хүмүүс доо нохоо шумууны доог боллоо гэдэг шиг юм боллоо гэж бодохгүй юу. Тэгсэн чинь эмсийнх намайг өмөрөөд тэгэл би ингээд гэл гэл өө амьсгаа авах шиг л болж байгаа. Энэ хүүхдийн чинь татарын л мөөг гэж бид нар мэддэг үстэй нийгмээрээ. Тэгээд дугуйн мөнгө чулуун татар гэд нийгмийнх нь нэрийг солиход юунд нь ингээ гайхаад байгаа та нар гэдэг гэсэн чинь. Тэгэл би за нэр одоо намайг ингэдэг байхгүй юу. Дугуйн мөнгө чулууна гэдэггүй шүү дээ тий. Өө, Татарын мөөг. Татарын мөөг л гэдэг Татарын мөөг гэл ингээл. Тэгэхээр зүгээр улсын бүртгэл юу асан л төдий. А энэ хараа яг намайг дооглож исэн үн яг баярлалаа. Яг өөдөөс харж байгаа аваа шүү дээ. Би таныг бүр зарж ирсэн би. Үгүй чи яг болсон. Хээ гэдэг. Үгүй үгүй үгүй. Баярлалаа яг тэглээ шүү. Үгүй би нэг үнэлэгтэй л солилт төдий гэж хэлчихсэн байхгүй. Уухгүй төсөөлт муухгүй. Би ч таныг бүр яг зарлж санаж байна та. Өчигдөрхөн нэрээ сольсон дугуйн мөнгөчлөн татар гэж би бүр тайзан дээр тэгж зарлж ирсэн. А тийм лөө. А нэр тийм шүү Тий. дээ. Тэгээ зарлахтаа бас доогл зарласан юм байна л да. Тийм үү санаа. Тийм үү санаа. Тий жоохон инээгүү. Тэдний хоол Сая Тиарагийнхээ ирсэн шүү дээ. Эдний ресторанаар сонгож яг эднийхээ сонгосон Тийм юм үү? тий. Тэгэхээр менежер нь орж ирээд Солонгос бол менежерүүд нь орж ирээд яад юм бэлээ. Монголын солонгос хоолой газруудыг амталсан юм бэл. Тэгээ эднийх цаа арай илүү зөгч байна гэд. Тэгээ эднийхээ сонгож. А энд амар гоё амтсан шүү дээ. Манайга хаяг нь биш үү дээ. Яг Орос элчингийн замын урд талд Твин тавар тийм чинь. Твин тавар. Твин таврын хоёр давхарт байж байгаа шүү. Маш олон хүмүүс бас Час одоо Facebook Facebook мөнхнээс сууж байгаа. Час хийсэн. Манайх тийм ийм ийм би одоо солонгос буухлаар бас ингээд нэг нэг гоё тийм тотом мэдрэмж төрдөг те. Яг тэгвэл бидний хэрэглэж байгаа одоо бүтээгдэхүүн гэж айгүй л солонгос те. Тэгэл ингээд солонгос гоё шүү. Монгол юм шиг хоолой. Монгол тийм Монгол юм шиг хоолой болсон. За цагаан хооллоо тэрний араас одоо асуултаар болъё гэдэг. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч бүгдийг хуваалцъя. Хураны Korean ресторан. Хэдий рекламч гэлээ би хоол хийнэ гэж байхгүй мэн үү. Ахлахаа чаддаг чаддаг юм ай. 네, 50장. 돈. 형님 이걸 전해달라고 하십니다. 바다는 어디 있어? 몽골 사람이요? 예, 몽골 사람. 야, 무슨 뭔가 싶어 아까 나도 슬슬 이 사람들은 누구야? 제 동생 좀 데리고 와야겠어요. 이제 그만하세요. 점심은 인간은 항상 사소한 실수 때문에 죽는 거야. 산 허위로 몽골 혼방을 하얼. 근데 지금 뭐 있어? 씨발 뭐야? 고롱고롱 알아내, 진짜. Бурхны бидтэй хөгшин гүйлгнүүд Монгол руу чи зайлуулж чадна шүү. Би ч хөрөл цаас тоглосон байгаа үстэй. Цагтаад нь хэлчих. 다 끝났어. Ичко. Бэй. Нэг дурчилт. Бүжгэлчилт. Шаардлага гарвал ширээнд нь жахаа суучилт. Эхнэр болж байгаа сонио аж юм аа тий. Газраас ч өрмөө хийж байгаа. Атархаад байгаа юм ааш. 몽골 여자들도 같이 간다. 뭐야 이 새끼들. 몽골 형사들이라고 들었습니다. 네, 시폰 모르는 거야? 하다 남아 내가 더 가르치겠어. 몽골 밴드인데 인기가 좀 있습니다, 형님. 이거 시장 바닥이야? 어머님이 마음처럼 Аслбал энэ юм нөгөө цагаан махны хаглаа хийдэг бол нэг орчвол тий. эхнэр мөнгө явуулгээд байгаа юм. Хоёр шүү. 당신은 독특하게 태어났네 오지 말 이거. 어? 이게 지금 몇 번째냐? 못 믿겠어. 눈을 비쳤으면 나의 천사 이 둘레. 야진아. Гурван сараар ирсэн монголчууд ийм хогийн юм боддог байхгүй юу? In the house 3 in Korea. Эрхэд төрөө. Эрхэд төрөө. Сүлтэн цагтаа. Сүлтэн цагтаа. Би цагтаа. Би цагтаа. 9-р сарын 19-нөөс Sky Media, Go Plus, Mobi Home бүгдийн видео сангаас хүлээн авч үзээрэй. За окей, хоол таалагдв баха. Үнэхээр гайхалтай байлаа. Жабалч гэж байна. Амар гоё бараг Солонгост ирсэн тий. In the house-ыг үзэхийн өмнө ингээ хоол бараал In the house руу явах гэж байгаа юм шиг санагдлаа. Гэтэ хоолоор бол үнэхээр гоё юу. Хаач хэлнэ. Айхтар айхтар. Айхтар айхтар гинэ гоё. In the house ч одоо юу руу орлоо ш тий. IP руу. IP руу орлоо. Яг нэг өдөр Орцсон. Амжилт. Танаа кино театрт, манай кино IP руу. Яа. Хэдүүлээ театр IP-га базъя. Аа, базъя юу. Түмний түмний блогоор түмэн зарлж өглөө ш би. За ахиад одоо татар хамтлаг руу буцаад орноо. 2003 онд одоо байгуулагдчих байсан байх нь. Хэддүгээр анги хүүхэд байсан бэ? 8 9 дугаар анги хүүхэд байсан шүү дээ. Анхны дуу. Анхны дуу ч 9 дугаар ангид гарсан. Энэ хөө. Энэ хүү юу? Бак бак том Үу, тийм үү. Анх тэгвэл амар дуунаас эхэлсэн юм. Эвгүй дөө. Манай хамгийн анхны дуу чи ийм дуу. Наа ч юм уус. Бидний бидний бурхан боддаа говьдийнхоо дундаа гэдэг. Шашны тухай дуу дуулж юм. Тийм үү. Бак бак том том. Тэгээ бид нар чи ингэж ярьдаг бас. Эдгээр одоо юм амар юм хөшин хөшин гарууд байдаг байхгүй. Нэг зураг хөрөг байдаг өстэй. Амар хөшин том биетэй нэг мянган нэг хитэн харанхуу харанхуугийн харанхуугийнхан гэж ярьдаг байхгүй. Харанхуугийн нэг эвгүй гараад байдаг байхгүй. Тэгж ярьдаг байсан бэл. Тэгсэн чинь яг энэ жоохон жоох хөвгт. Тэгэл хайрыг хүнд Яг харанхуугийн эвгүй гарны энэ жоо. Тэр үед байсан тий. хайрыг хүндлийн одоо гараал тэгэл пүшлсэн. Өө тий. Хайрыг хүндэл ерөөсөө ингээл сонортой гэрээ ингээл хайрыг хүндэлж гарцсан байсан. Тэгэл нэмж рекорд хийгээл бичлэг хийгээл клип хийгээл on the floor клип хийгээл ялтах тоглол тэгээд пүм. Тарарара дуус. Дуусаа тий. Өөр энэ гурван нот яваал дуус. Аа яа. Гоё гоё яалч угаасаа тэр үед угаасаа татар хамтлаг тэ амар байсан амар байсан. За Балжика сүүлийн уран бүтээл. Сүүлийн уран бүтээл одоо татар л шүү дээ. Татар тэгээд өөр одоо янз янз Аа, юу яасан нэрэ? Централ телевизтэй хамтарч нэг хоёр жүжиг хийсэн. Юуны? Тий. Тайсны юу? Тайсны. За. Гэхдээ яг тэр нөгөө нэг хуучин нөгөө нэг Монгол үндэсний телевизээр нэг алтан сан өмрөг гардаг шүү дээ. Тэл жүжиг. Теле жүжиг болгож Централ телевизтэй хамтраад Централ театр гэдэг одоо бас удахгүй гарах байх. Аа. Биш нэрээ сониос Бажигагийн яг хэд кино юм татар. Мэдгүй би. Тэр нэг уран бүтээл ингэж Оо, ер нь зүгээр үгүй. Ер нь тэгэл оюутан тэгэл Масакунаас авахлал зөндөө юмд л орж ирсэн дөө. Тэг бид нар чинь Масакурал аяа тоглолтчихдаг шүү дээ. Тэгдэг шүү дээ. Тийм шүү дээ. Масакурал тоглолтчихдаг. Чиний хамгийн хайртай дүр чи юу вэ? Одоо ер нь энэ Кобанал болох гол юм л да яг бас нэлээд сэтгэл гаргаж Ажилласан. Ажилласан. Тий. Тэг амар судалгаа бас хийсэн чинь нөгөө нэг дүртэйгээ илүү гоё ингээд болж байгаа юм чи. Чи эсрэг дүр тоглож байсан юм уу? Одоо энэ чинь бол эсрэг шүү дээ. Ер нь бол ингэсэн. Ер нь бол татарын Кобана бол анхны эсрэг талын ер нь бол гол дүр байхгүй. Тийм бүр яг эсрэг талын гол дүр болж ингээд татар дээр орж ирж байгаа байхгүй. А урд нь болохоор нөгөө эсрэг талынхны туслах муслах тий одоо 6-2 дээр нөгөө нэг эсрэг талын хүний залуу нас мас болоод нөөр үс дээр эсрэг талын туслах муслах болоод ер нь дандаа л эсрэг тал өөрөө болчих гол яваал байсан юм шиг байгаа. Тооч дээр чи эерэг лөө тий. За окей окей. За одоо ингэдэм юм аха. Одоо үндсэн нэвтрүүлэлт орё тхүү. Татар хамтгийн кино зөндөө ядаргаач болоо шүү. Үндсэн одоо яг влог руугаа оръё. Тэгээд өнөөдрийн влог маань Хоранги ресторанаас одоо үргэлжилсээр байгаа. Тэгээд өнөөдөр ивент тэтгэгчээр ажиллаж байгаа. Хоранги гэдэг нь бар гэсэн үг шүү хүүхдүүдээ. Яа. Хүүхдүүдээ. Бар гэсэн үг. Түрүү бодлоо зөөх чинь ийм утгатай маа гэж хэлсэн шүү дээ. За тэгээд ингэдэг яхаа. Дүрмээ танилцуулчих. За 92 зочдтойгоо сайхан эхлээд сайхан хоол унд өгж жогоод араас нэг бяцхан нэг ганц хоёр тэмцээн. Манай NC1-ийн манай найруулагч одоо редакторууд нь хоёр жижигэн тэмцээн бэлдсэн байгаа. Тэгээд тэрийг зориго битэр нэг тал, тоор нэг тал заяа. Тэгээд өрсөлдөөд ялагдсан хоёр нь одоо очоод айлуудын одоо нөө гэр бүлийн өрийн нөө дэлгүүр өгдөг шүү дээ. Өрийн дэвтэр. А зүгээр яг хуу мэдээж дэнжин мянга төссөн юм чи өнөөдөр баг зүг юу ойлгомжтой байлгүй дээ. Тийм тийш явчихсан. Ялагдсан одоо зориго дээр ялагдвал таны өссөн газар очоод тэр айлын өрийг даръя. Тойр хожигдвол яг тэр зээлж авч ирсэн тэр гоё дэлгүүрээсээ тий өрийн даръя. Тэхөө тэгж төхрөө. За дүрмэн нь бол ойлгомжтой ингэх нь байна. Одоо энэ зайцыг барьж хагаад 10 ширхэг байгаа юм байна. Хоёр ширээний хоёр талд гарч байгаа шидэж өгөх нь байна. Түүнийг амаараа аваад хамгийн олон авсан маг нь оноог авах нэ. Ширээ зайтай юм. Хэн барих юм тий? Тохирчлоо. Тохирчлоо. Бид хоёр 5 5. 5 5. Аа за. За. Хоёулаа чи яах вэ? Би шидэх үү? Та шавар хавах юм уу? За 5 5. За гоё болсон. Эдний дүрмээр явъя. Зочдын дүрмээр явчихъя гоё тэгээ. За эхлэе. Би амруу чин чиглүүлэл хөөргөсгөл шидчихин заяа. Хөөргөсгөл та тэгээд эвтэйхэн ав. Ингэж шидэхгүй бол наа чин ингэж орж ирэх юм. Гэтэ ингэж орж ирсэн чинь баг аваад авчихаар. Тийм шүү. Тийм жоохон удаашртай ингэж очно гэсэн үг. За манай хоёр тактика боловсруулж байна. Эхний ээлжинд хоёр зочдоос маань эхлэж байна. Хоёр зоч маань 5 5-аараа шидэх нь байна. 10 зайцаага хин их одоо оноо цуглуулах нь. За чи даарч хийж байгаа юм шиг ингэж яваа. Тэгвэл эвгүй эвгүй. Тэгвэл эвгүй. Нүгүү. Та зүгээр тосож авна гэж ойлгоо заяа. За окей. Ингээл бэлдэх байдал амар сүртэй энэ хоёр. За. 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 За мэдрэмжтэй гэж. Чүү. Ийм дэш. Ийм доош. Арай өндөрч байна. Тэгэхээр ер нь зөөл очиас та. За. Маа. Аа яа төгч шүү. За шүү. Гурав дахь нь. Аа яа хамард орчихсон. Яа. За ингэ. За ингэ. Саяны удаага ислам дээр амар гоё яригдана. Ороод гараа. Яг хамард орчихсон. За ингэ үз. За доош. За ингэ үз, ингэ үз. Ингээд үз. Аа яа. Бараг шүү. Сүүдийнх үү? Биш ээ. 5 5 5 нь очлоо. За ганц нэг авчид хөө. Нэг аваад хоёулаа дээш бол яллаа. Яллаа. Маа. Нэг оноо одоо. Come on. Одоо чамруу тавьчихсан. Бори барьсан. За. Ямар ч нэг оноо авлаа. Яа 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 яа. Ийм уртаас нэг л хөөргөлт юм байна. Тэр харж байгаа. Энийг шидчихгүй. Энэ чи одоо. Хөө чи. Хаяг яг ингээд наадхаа барьж байгаа юм шиг. Би энүүгээрээ тавьсан. За. За sorry sorry. Ер нь яг манайх эхэлж бай те ер нь. Тэгтээ хоёулаа сая. Энэ хоёр амар их дорчлого. Би сая одоо би. Яаж шидэх юм би ойлгоцсон. Жоо би сая ингээд шидсэн шүү гоё. Тий. Инг хүчтэй инх юм бол хүчтэй ирээд байгаа юм шиг. За. За хоёр дахь. За. За нэг оноотой байгаа. За шидэж. Болж гинөө. Жохон дээш. Жохон ингэ ингэж ирвэл зүгээр. За. За ойлгох за ойж. Ер нь ойлгох. Наач эвгүй юм байна. Жижиг юм биш болохоор. Гурав дахь нь. За авлаа. За авлаа гэдэг. Болж гинөө. Ер нь болж байна. Хоёр Та ингэж нэг үздэй. За тэг. За. Аа тэгээд үздэй. За. Аа яа яа. За сүүлийн ганц. Эвгүй юм байна. За За ганц ганц шүү. Саяных зүгээр байна уу? Зүгээр. Come on. За За хоёр оноо авсан шүү. Йоо, эвгүй юм байна те. Энэ хоёр чи яасан? За. За. За зү ингээ ингээ шүү дээ. За манай хэлж боллоо 5 5-ыг шид. Битэрээс 5 5-ыг шид. За айгу юм байна зөрг. Хоёлоо 3 авах хэрэгтэй шүү. Яаж За, гурав. За. Хэдэн төгрөг нь хаа ювдээ зөргөө нь мөнгө хүрхгүй л. За гэлзээш тэ гэлзээш. За жоо дутаад ирсэн. Гэтэ ер нь төхөөд. Аа яа. Ирж байгаа мэдрэмж нь жоохон эвгүй Тийм байгаа. ээ, тийм ээ, Тасраад ирж байгаа юм тийм шиг. Ер нь гэж юм орч эвгүй бэ. За хоёр. Ширээ мөрөх гээд харагдаад шүү. За. За. Шүп. Оо. За. За. За сүүлийн. Дөрөв сүүлэх. Энэ хоёр чадахгүй нэ. Чадахгүй. Чадахгүй. Аа, come on. Чи яа шууд ингээ хоолоо шүү. Тосолтонд буруу шидэлтэнд ч буруу Чи болчих. шидэж шээ. Сайн минийх шиг. За энэ төгч шин. Ингэж шидмээр юм байна. За. Чи За хоёр. Одоо хоёрыг алдчихлаа хоёлоо төрүүллээ шүү дээ. Яа. Одоо энийг алдахад хоёлоо хожлоо. Энийг алдаад хоёлоо хожлоо. Энийг алдаа. За. Нэг төрийн нэг. Нэг төрийн нэг. За яа. Хэцүү байгаас тээ. Айгүй байна. Хэцүү мэл. Хоёлоо тэгтээ ойлгоцсон байна. Ойлгоцсон баг. За эхний тэмцээн зочдтой ялгаа. Ахаад тэмцээн байгаа юм шүү дээ. Одоо нэг байгаа. Тэгээ хэрвээ битээр ялвал тэгээд яах юм тэмцээд яах юм те. Хоёр ялвал тэгэл Хоёр шид. Хоёр шид. Одоо өрийн дээр хоёр шид. Аа зөв зөв. Өрийн дарах нь да. За хоёр дахь дүрм юм байна манайхаа. Худраг байл гэсэн. Хоёр дахь дүрм энэ нөгөө нэг тэмцээнтийг битээр мэддэггүй байхгүй юу? Тий. Тий цаанасаа. Оо хүзэр хүзрээр их юм Тэр байна. айгүй ориг хүзэр биш тийм шок. Энэ дуусны араас 13 тавих. Инг юм байна. Нэг нь хүзрээ хүзээ амдаа зууж хагаад тэнцээс ингээд хүзрэн дээр гурил аваад нөгөө багийнхаа нэг гишүүнд өглөө хүзэр дээр нь тавьж өглөө нөгөө баг нь тэр хүн нь энэ тавг руу гэх юм байна. Тэгээ 1 минутын хугацаа байгаа. Хамгийн 1 минутанд хамгийн их одоо гурил хийж чадсан л угаас тэмцээний ялагч болох юм байна. Минут харах юм те. Минут арчин тий. За хэн утах вэ? За одоо хоёул энэ юу тактик хийж байгаа шүү Баярлал ер нь Минутанда те. хэрэгтэй л юм байна. Би нэг ийм тактик боловсрууллаа. дээ. Энийг яаж хэлж болох Тийм. Би ер нь амар амархан тактик боловсрууллаа. Нэг нь л утгах юм байна угаасаа. Энэ ч утгасан хамаагүй зэ. Тийм. Гол нь тийш л их гурил арах хэрэгтэй. За энэс эхлэх юм. За хоёул. Хоёул эхлэх. За битээр эхлэх. За та утгах уу? Над би утгах уу? За би утгах. За та утгах. Тэгээ. За анхаар 1 2 эхлэе. Энэ удлан. Энэ юу юм бэ? Эвгүй минь, эвгүй минь. Ой наач чи. Юу ч үгүй. Энэ бүтгөө. Ойлаа. А эвгүй минь тий. Эвгүй бүтгөө. Энийг талч. Ингээд зурж байгаа юм шүү. Зөргийнх инээд муутай юм бол угаасаа энэ явахгүй байна уу? Яа инээд бол Минут харж байгаа юу те? Одоо 20 одоо. За 20 секунд үлдсэн байна. Яа наач. Хамнаа. Удаач. Йоо энэ нэр ямар амар нэвтрүүлэг биш ээ. Тоглоом бэ. Энэ хэцүү юм байна. Дансгал 5 4 3 2 1. За дуусаа. Энэ хоёр дуусаа. Хожигдсон. Хожигдсон. Одоо энэс нэг хийх юм байна. Бас ч гэж хэцүү байна бас. Хэцүү байна. хамнаа чи хамаг юм аа. Яаш. Хамар Би ингэсэн байгаа юу? Инехгүй тэгэл За бодлоо. ойлголоо. Амар Би ингэсэн байгаа юу? гайгүй наа. Та гайгүй. Чи зөрөө. Танд л түргээдсэн. Над руу ирэхдээ хамраараа үнтэй. За анхаар 1 2 3 явсаа. Оо эднийх чи ганцхан югаараа бараг. Бүр амар бүр юм ухчлаа штэ бүр ухаад авчлаа штэ. Та ямар нөгөө газар ухдаг Монголдоо юу? Агаар игээд. Оо энэ өрч бүр амар юм байна. Оо мөг явах. За за за. Мөг явах ч бүр. Ухдаг мөг. За энэ байдлаар бол манайхыг гүйцэтгэргүй шүү. За 18 секунд үлдсэн шээ. Амар юм аа. Ухдаг мөг игээд алдартай л та. 5 3 2 1. Яа яа яа. Яа яа. Хоёр зөрөгсөн. Чи цагаан болсон би байна уу? Байлгүй тий. Аа би байна уу гэнэ. Хоёр билгүү төрөгч юм чи. Угаасаа харж байгаа ойлгомжтой биз тий. Зөргөөгийн инээснээс болж байна. Мөгийнх инээсэн ч гэсэн бас энийг ухалтаас амар юм лээ. Ухалтаас мөгийг. Унгалтай мөгийг. За ухаа ухаа шүү дээ. За тэгээд хоёр дахь тэмцээний ялагчаа. Өөрсдөө өрөөд. Өнөөдөр эхний дугаараас авахгүйдад ингээ өөрсдөө өрөөд яриад байх юм дээ. За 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 окей. За за за. Гоё амар гоё хөгжилтлээ. Амар гоё. Nice. Баярлалаа хаа. Баярлалаа. За шаарч. Хэдлээ. За тэгвэл ингээ. Танаад ошроо би. Тэгээ. Тэ. Дэнжин мянга руу явцгаая. Дэнжин мянга руу явцгаая. Тэндээс өрийн битээр дарцгаая. Та хоёр маань сонгож өгөх нь тийм үү? За явах зүгээр. Явцгаая. Дэнжин мянган юу л яхаа? Яг таны байсан газар чинь. 39 дэх сургууль. 39 дэх сургуулийн яг урталд давлгаан гэдэг дэлгүүрээс. Одоо байл. Гэхдээ нэр нь өөрчлөгдсөн. За окей, тийш л хамтлаа. Давлгаан руу хамтаа явцгаая. Өрийн дотор үнсний болоог үргэлжилсээр байна. Бум бум бум. Бум бум. За өрийн дотор үргэлжилсээр Дэнжин мянган юу 141 дугаар хотлогдсон байна. Цагаан удаг гэж нэртэй. Аа. Манай энэ худгаас ч одоо Заяагийн усаа авна, Жагаагийн усаа авна, манайх усаа авна гэх гуруудаа энэ таар. Жинхэнэ дошны өлгий дээр. Жинхэнэ дэнж дээр ирлээ шүү дээ. Яа яа яа. Дэнжин, тийм дэнжин цагаан байр гэж. Тийм. Дэнжин мянга гэдэг чинь. Заяахыг хаана нэсэг гинэ? Одоо энэ яг цагаан байрны 47 дугаар байр. Жагаагийнх болохоор яг энэ дэлгүүрийн яг цаатлын гудамж. Манайхын доор. Тэгэл энэ ходог дээрээ цуглаж аваад. Ходог дээрээ цуглана. Тэгэл усаа авсныхаа дараа уулзцгаан. Манай ногоон богоон чиг энүүхэнд байдаг байла. Тэ. Заяа харин байранд юм уу тэ? Сүүлд нүсэн. Сүүлд хөрөнгөчөөд. За эндээс л одоо татар хамтлагийн анхны. Тэ. За анх бүжгийн хамтлаг байсан гинэ. Тий, манайх чинь рэп бүжгийн хамтлаг байж байгаа. Тэгээд бүжгээсээ улбаалж манай заяа чинь бол далан дээр яргэн, толгоон дээр яргэн, брейк тий. Би хажууд нь жоохон болохгүй байна. Болохгүй шүү наа чи. За за. Ажиллаа л та гэж ажил ажил жоохон ингэ мэдрэх ажиллаад. Тэгээд би жоохон балиашглах маягтай. Балжикаг чи хотын төвд өслөө. Би чи ер нь бол төрсөн бол багна шүү дээ. За. Тэгээ өссөн бол төмөр зам. Төмөр зам. Оо заяа чи төмөр замд сүлд. Хөрөнгөтнөөс. Төмөр замд бас хөндүүд ихтэй шүү дээ. Гайг юу миний гайг тэгэхээр байсан байсан. Манай энэ дэнжээ мах чинь бол өстой бүр гудам болгон хатмантай. Тэгэл гэхдээ манай атмаах нар ч мангар гоё хүнлэг. Тэгэл ганц нэг шилбэтэн тэгэл болоо шүү дээ. Манайс чинь дээрлэх мэрлэх юм бол хэлэх ах нар ихтэй. Фүнк гэл босвол тэгэл мянган ч бас. Мянган сэрээ. Мянган сэрээ. Дууд гэдэг хэдэн дууд налаах хэд нэг өдөө бацаанаад алж байсан. Тэгээ өөрөөр дошных мөртлөө яа тийм атмаах нар нь хоорондоо холбоотой юм уу те? Холбоотой. Тийм шүү дээ, тийм байдаг гэсэн. Дээгүүр те. А мянган юм байна гэх юм шүү дээ. За энэ амьдралаар өссөн төрнж гарсан нөхдөд одоо. Тэгэл сургуульд явахдаа сургууль яг ах нар ингээд сургуульд явхад ал гайг өглөө. Тэр чи гайг. 8 цагт. Яг тархын алд дээр. За энүүгээр яваа гэд мэддэг болсон. За энүүгээр явбал байгаа гэ тэ. Тэгвэл нөгөө замаар явна штэ. Тэнд нэж байгаа. Тэгвэл нөгөө отоогоо тэгж энүүгээр байр гэж бодоход нь энд байлаа гэсэн. Манитын тархийг алидыг уншиж байгаа юм байна тэ. Тэгэл ингээл тэгэл аим шалгаал. Тэр аимс нөөс чи ер нь бол дээр үд байсан штэ. Аимсны арга. Тэ аимсны арга чи. За за тэгээ ямар ч байсан Мөгийн ах татар хамтлагийн одоо баг насаа өнгөрөөсөн энэ гоё газар ирсэн байж байгаа. Энэ дэлгүүр бол байсан уу? Энэ дэлгүүр бол байгаагүй. Байгаагүй. Энэ одоо олон жил болчихсон 20 хэдэн жил. Энэ анар өссөн гэсэн үү? Үгүй тэрний цаатлаа. А бид нар бас ингэсэн шүү манайхаа. Сая хамгийн ихний давлгаа дэлгүүр лөө. Давлгаа дэлгүүр орсон. Давлгаа дэлгүүр орсон чинь ерөнхийдөө өртөө хүмүүс нөө замын яг нөгөө нэг юм яг төвийн дэлгүүр шахуу юм ба штэ. Зам дагуу дэлгүүр учраас өртөө хүн их ховор байдаг юм. Тэнгүүд яг энэ өсөд төрсөн худагныхаа хажуутлын дэлгүүр. Бас нэг дэлгүүр орсон чинь бас байхгүй. Өрөөд авсан. Манай мянгийнхан маань бас дажгүй байна. Тэр нэ ахуй амьдрал гоё дээшлсэн гоё штэ тэ. За иш орох уу? Гоё нэг ч гэсэн хүн өргөө байгаараа. Тэгээд энэ чи өртөө хүн байвал тэгээ даръя тэ. За окей. Орцгоё. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу хчээ. За өрийн дэвтэр гэдэг нэг. Таньж нүгч. Аа яа. Ороод ирлээ штэ. Оо яа, ороод ирэнгүүт их чэнийг зүчээд хөө. Өрөө чи юу манай өрөө чи? Үндэсний влог. Өрийн дэвтэр үндэсний влог. А биш нөгөө Бан бан бан. Бан бан бан. Үр байна уу хчээ? Бан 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 гэдэг тийм шүү. Танад үгүй бан бан. Өрийн дэвтэр влогоос явж байгаа хчээ. Тэгээд ерөнхийдөө бас танаад дэлгүүрийг сонгоод өрийн энэ дэвтэр байгаа та өр тавьж бичүүлж байгаа. Өрийн дэвтэр байгаа тавьж байгаа. Хүмүүс хэр хэр тавьж байна? Зөндөө тавьж шүү. Тэр архины өр тавиг үз. Арх тавиггүй. Дандаа хүнс идэж уух юм уу юм. Ааха. Үзэж болох уу чи? Болно. За гин хоёр ингэ зүйл тий. Яах юм? Random, random. А хууцаа ингэж жагаад нэг юм. Хоёулаа зүгээр шууд хууц нь хэлчих юм. Хоёр ингээд ерөөсө хараагүй байгаа шүү дээ. Аа, Тэгээд за. нэг хуудас 10 дотор л хоёулаа нэг хууц хэл. За энэ бол ариун хуудас юм байна уу? Аа за за. Тэгээд Эхний хэд 10 хуудас дотор тэр хууц чигээр. хэлэнгүүтлээ дээрээс нь тэтгэх айлмал нэг тоо хэлчих, эхний айлмал ч юм уу. Аа за. Тэгэл хэдэн төгрөгч байсан. Үгүй одоо битээр дараа шүү дээ тий нэрээ. Дахиухан юм яаж. Дахиухан юм л хөрвүүлэх. Дөрвөн юм энерс гаргуулчих гэсэн үг. Сая гар маран болчих. Тий тий. Сая сая гарны тийм өртөө хүн байна уу гэж. Ховор бахтай байх. Аа Биш, байх. таны энэ Арай дээр өндөр тий. Хэдэн төгрөгөнд 203 тий 200 300 мянгаар хүргэж Тийм байна. Хүрн 2 300 дотор тавигддаг. Энд байгаа айлуудын бүх хөр нийлүүл хэд болох вэ гэж? Нүү талих бах уу, талих. Хоёр бүгдийг төлөх юм шүү. Үгүй ээ, үгүй үгүй. Багцаа хэд байх вэ? За наацхийн тавилгын энэ манай хөрш харалдаа байдаг энэ тавилгын юуных болохоор 500 дангаараа 500-аас 600 орно. Хамгийн өндөр нь тий. Тийм аа, хамгийн өндөр. Тэрийг яг сонгох 2 3 сая болох уу? Нийлээд. Тэгэл нийлээ болно шүү Энэ дээ. яг төлөвтэй. Төлөвтэй гарна. Ер нь бол ахаа битээр өшөдөө хоёр дэлгүүрийн энэ дэвтрээр Төлөвтэй. шатааж ирсэн шүү. Оо бүр Тий, тэгээд аваад. худалдаж аваад нэг нь бараг нэг 3 сая, нэг нь бараг нэг 5 сая. Одоо шүү дээ битээр нийтдээ шүү дээ. За нэг 500 айл өөр бол дарсан. дарцсан. Аа. Ингээд өөртөө яриад байгаа солиорсон байх та. Хоёр юм адам өшөө илүүг нэмчихсэн шумаар. Нэр нэр Мадаас дээр юу. За тэгвэл хоёр маань хууцаа сонгоод айл. Битээр дарна да. За. За би хууцаа сонгоо, та айлын сонгох уу? тэгээ. Үгүй харахгүйгээр шүү Харахгүй хэлж тий, харахгүй. За 7. Долдугаар нүүр юм уу? Хууц юм уу? 7 дугаар хууц. За. Долдугаар За хэд хэлээ? 5. 5. За. 1 2 3. Аа ингээд 3 4. Энэ үрний дэвтрийг эндээс эхэлж байгаа юм. Эндээ эндээс эхэлж байгаа юм. Оо за Дарц. 1 2 3 4 5 6 7 энэ юм уу? 5 дахь айл. 5 дахь айл гэсэн. Эхнээсээ ингээд яваад дардсан, дардсан, дардсан. Ганц л айл. Энэ л айл байна да. За тэгвэл тэгээ 59 мянган төгрөгний. За. Бэлгүүд энэ ямар хүн байдаг ч? Нэг Залуу нь. нэг залуу байд юм аа. Залуу байгаа юу? Юу хийдэг залуу вэ? Мэдхүү та. Уг нь энэ горхогны үйлдвэр гэдэг энд ажилладаг байсан. Тэгээ алга болцсон байхгүй. За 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 окей. Эний утас нь байдаг юу ч? Утас нь манай охинд байгаа. Аа за окей. Тэгвэл энийг дарчих уу? Тэг тэг. За. Манай манайхнаас залхахаар ирж өрөө өгөхгүй байгаа. Та нарын утаснаас алгуул авчих. Оо тийм үү. За окей. Окей. Тэг охиноос авчих. За тэгээ тэгээ Та тэгээ. карттай уу юу? Картгүй байгаа шүү дээ. Одоо хоёулаа унжаад эхлэх байх. Нөгөө Чи цуцаар чи чи шилжүүлчих. Дараа нь гэдэг шиг тий. Дараа нь хууч тэгээд. За Купер чи болох уу? За. Купи. За би эсвэл картнаас уншилч. Картнаас уншилч. За ихчээ балаа өгч. Ингээ гой дарнаа. Энэ мэдрэмж амар Амар гоё За тий. энийг мөг ихтар. Хоёр За. одоо хожиж Дараа яасан юм чинь тий. Би талын дараа чи талын За яа. дараа. Тий. За бэлгүүц. За. За тэгээ бэлгүүд дарагдсан шүү. дарагдсан шүү. 59 юм. Дарагдсан байх шүү. За. Тэгээ баярлалаа гэж ямар ч хэлсэн гэдэг энэ олон хүмүүс бас тусдсан болоод тэгээ дээрэс нэвтрүүлгийн маань нөгөө журам арх тамхитай ийм юм авсан хүмүүсийн өөр дардгүй. Энэ бол дандаа л хүнс. А хүнс үстэй тий. Тийм дандаа хүнс. За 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 окей бас. За тэгээ баярлалаа хоёр ахаа. Тэгээд ямар ч зүйл Хоёр ахаа гэнэ. Бачка хаа. Урилга хүлээж аваад энэ их ажлын хажуугаар бас тий. Ингээд дагаж яваад бас ингээд нэг ганц айлын үрж болтгоо дараа явж явсанд маш их баярлалаа. Гоё. Хоёр таас танай хамт олонд Сэнигийнхээ хамт олонд хоёр та маш их баярлалаа. Ихчтэй бас Баярлалаа. Та баярлалаа. бүгдтэй баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Тий, ийм бас гоё мэдрэмж өгд юм байна те. Ингээд бас хэрэгтэй хүндээ өгөөд ингээд Дол нь утсаа аваад ярьчлаа бүр гоё шүү. Гоё юм, тий. Огшдөө шүү дээ. Влогийн төгсөл яг нулимсаар ингээд. Йоо. Яа нулимсаар. Бэлгүүдийг утсан. Аа за. Утсан. Та хамар сэтгэлгүүрээ. Борж баян. Борж? Борж баян. Борж баян. Таны талгсан хэрэглэгч За за. Өөр өгсөн байхгүй. За За. за. Аа тэгвэл тэгээд дараа нь та хэлчихээрэй за. Тэгвэл чиний өрийг татарын мөөгийн ирээ дарчаа явсан шүү гэ. Татарын мөөгийн ах чиний хувьд өссөн юм байна шүү дээ. Яг энэ ходог дээр тоглож Дошны хүүхэд. Тэгээд өөрөө өссөн газрынхаа дэлгүүр очиод нэг айлын өр дарчаа гэдгсэн. За баярлалаа ачаа. За баярлалаа. Ажилд нь амжилт. За. За. За окей. Тэгээд өрийн дэвтэр влог маань өнөөдрийн дугаар татар хамтлаг маань жүжигчин Балчка маань Дэлгүүрийн зүгээс дайлж байна. Ээ буцаагаад бараг 59 юм авчлаа. Ам сангаж ирсэн. За баярлалаа баярлалаа. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч NGL Limo. 오케이, 50점. 붐. 형님 이걸 전해달라고 하십니다. 바다는 어디 있어? 몽골 사람이요? 네, 몽골 사람. 야, 무슨 뭔가 싶어 아까 나도 슬프고. 이 사람들은 누구야? 제 동생 좀 데리고 가야겠어. 이제 그만하세요. 점심은 인간은 항상 사소한 실수 때문에 죽는 거야. 산 허위로 먹었다 금방을 하얼. 근데 지금 뭐 있어? 씨발 뭐야? 고르고 알아내 진짜. Бурхны бидтэй хөгшин гүйлгнүүд. Монгол руу чи зайлуулж чадна шүү. Би ч хууль цаас тоглосон байгаа үстэй. Цагтаад нь хэлчих. 다 끝났어. 이치코. Бэй. Нэг дурчилт. Бүжгэлчилт. Шаардлага гарвал ширээнд нь жахаа суучилт. Эхнэр болж байгаа сонио яж юм аа тий. Газраас ч өрмө хийж байгаа. Атархаад байгаа юм ааш. 몽골 여자들도 같이 간다. 뭐야 이 새끼들. 몽골 형사들이라고 들었습니다. 네, 씨발 모르는 거야 이거. Одоо намайг дахин тохио харж ирсэн. 저 몽골 밴드인데 인기가 좀 있습니다, 형님. 이거 시장 바닥이야? 어머님이 마음처럼 Аслбал энэ юм нөгөө цагаан махны ахлаа хийдэг бол нэг орчуулт. Эхнэр л мөнгө явуулна гэдэг болсон. Энд хоёр шүү. 당신은 똑똑하게 태어났네 오지 말 이거. 어? 이게 지금 몇 번째냐? Амар 뜨거. Амар 뜨거. 못 믿겠어. Миний барьцаасан байна. 나의 천사 Миний дүрмээ. Яаж вэ? 3 сараар ирсэн монголчууд ийм хогийн юм боддог байхгүй юу? In the house 3 in Korea. Эрхэд төрөө. Игэл төрөө. Сүлэн цагтаа. Сүлэн цагтаа. Би цагтаа. 9-р сарын 19-нөөс Sky Media, Go Plus, Mobi Home Вүүгийн видео сангаас хүлээн авч үзээрэй. За одоо бид тэр Эмээлтийн бойн дээр ирсэн байна. Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хот үйл ажиллагаа явуулдаг одоо хар машинаар үйлчилдэг те MJ Limo төрөл бүрийн лимузинаар үйлчилдэг одоо энэ хамт олон маань ямар нэгэн буян үйлдэлшээ гэж бид нар тодорхой хэмжээний мөнгө үлдгээсэн байгаа. За тэрүүгээр бид тэр юу хийхээр ирсэн бэ гэхээр одоо энэ бойн дээр ирсэн байна. Эндээс нэг хоёр ч юм уу мөнгө хөрвөл хоёр хөрөхгүй бол нэг адуу аваад тэгээд тэр цааталтайгаа зогтгоо байх байж цирки ариун нэгчийн нэг клипэн дээр маргааш тулан булаацалтан би чам тулан авчирна гэдэг ах чинь тэр байж байна. Маргааш тулан булаацалтан гин. Би чам тулан авчирч өгнө. Чи чадах уу? Энэ дуун дээр над чиг тулан булаацах шир дээр гарах уу? Гараад ирэх чинь билүү? Тэгээд зогтгоо ахт аваачаад циркийн морь болгож өгөөч гэж нэг адууны амийг аварж байгаа ийм юм байгаамаа. Тэгээд За тэгээ нэгдүгээрт мэдээж хэрэг битэрийн блогийг гадаад байгаа монголчууд маань маш их үздэг юм байна те. Тэгээд Америкт байгаа одоо ажиллаж байгаа, сурж байгаа, амьдарч байгаа бүх улсуудаа одоо маш их баярлаа гэдгээ хэлье. А хоёрдугаар дээрээс нь битэр энэ ч эрэхтэй бас яг мэрэгжлийн үнийг авцраад те харуулж байгаа, сонгуулж байгаа, Ахаар зөстүүлж байгаа шүү. Тий. Ахаар зөстүүлж байгаа танд одоо цаашдаа хэрэг болохоор сургачаар, цирк юмэр болгочоор одоо ард түмнээ баясгасан тийм ээ. Тийм морь болчоор одоо ингээд сонгож одоо мэрэгжлийн үнээр нь сонгуулж авч Тий, одоо ард түмнээ баясгасан тийм авьяастай сайхан адуу байсныг нь ойлгож ирсэн ч байсан юм билүү тийм ээ. Гэхдээ энэ чинь амар том юу буян гэж байна. Ер нь ингээд өжөнгүүд яг ингээд бонд орох байгаа адуу бас ингээд зарим улсууд ингээд те бас ингээд ажил хөдөлмөр амжилттай яваад за тэгээд дээрэс нь ашиг орлого олсон улсууд маань бас иймэрхүү буян хийж одоо бонд орох байгаа морийг авч худалдаж аваад хэрэгтэй хүнд нөгөөд эсвэл Сэтэлж тавиад, те. сэтэлж тавиад ингэж маш том буян үлддэг юм байна. Тэгээд MJ Limo MJ Limo-г амт одоо баярлалаа. Амар том машин ирж байна. Тэнд нэг хүн оллоо наашир. Манайхаа наашир. Ингэж байдаг юм бэ? Ингэж байдаг юм би. Би чи ажлын талбар дээр байж За энэ хүнийг энэ хүн чи одоо нэг хоргог буудгаа энд хийгээд байж байгаа шүү дээ. байгаа. Зүгээр байж байгаа. Тэгээд ингэж ажиллаж байгаа. За миний ажлын талбар тавтан орцсон. Тэгээс болдоогоосоо зөвлөгөө авахгүй юу? Эмээлт дээрээ төгшөө хаагур бас ингээд морь зор мал авч болох вэ гэдгсэн. Манай хүн яг энийг зааж гисэн энэ газрыг. Тий. Би манай хашаанд хүрээд ирээд. Одоо тэгээд хамтдаа сонголтоо хийсэн юм уу? Ахыг ах сонгож ийн манай хүн. За за за. Цогтгоо. Морь циркийн ах шүү дээ. Тийм. Цагаан морины ёсолдог. Аа тийшээ ингээд тэр ах маань морь өгж байгаа юм уу? Тэгээд тэр морийг гоё ингээд сургаад гоё циркийн гоё тийм. Олныг баясгах чадвар болох гэдэг шүү дээ. Оо тэгж болж гоё юм шүү дээ. Ажил байсан. Тий. Та хэзээ манай гулгт орох вэ? Би ёо ороод явж штэ одоо ингээд. За хамтдаа үргэлжлээд болоог үргэлжлүүлсэн. Боодог болдог л ай болоо сүүл рүүгээ. Одоо бид бол нэг юм яаж болох юм бэ? Нэг боодог болох ч байгаа хонийг аваад. Буцаагаад ичилтэн тавиад. Буцааж одоо ичилтэн тавьд юм уу энэ сургадаг улсуудаар сургаад. Тэгээ нэг буян болчихлоо. Би нэг удаадаа боохоо байдаг. Яг наа чи бас хоёр нэвтрүүлэг байна. Боодог болохыг болиулаад нэг айл зүгээр сайхан шүлэг гэдэг. Ялгаагүй алдсан. За, цогтуу агтайгаа уулзлаа. За, сайхан намарч байна. Сайхан, сайхан. Намарцаа туулаг сайхан. Сайн байна уу? Сайн байна. За. За. За, Монголын одоо ард түмнийг одоо ингээ олон жил одоо наадамчаа олныг баясгасан морин циркийн хамт олон цогтгоо ахлагчтай морин циркийн хамт олон гэж олон ч зарлж илаа да ахыгаа. Тийм байсан баха. Тэгээ одоо ахтайгаа одоо энэ бойн дээр ирээд нэг сайхан буянтай ажил хийе гэж бодсон. Аа, санал хүлээж авсанд маш их баярлалаа хаа. За, баярлалаа. Тэгээд одоо та одоо бойн дээр сая сонголоо шүү дээ зүсэлтэй тий. Тий. Тэгээ энэ хоёр маань ер нь арай нэг Гэхдээ ер нь тэр энэ гэхгүй сайхан адуунууд байна. Бүр харамсмаар юм. Тэгээ өнөөдөр яг бид хэдийн сонгосон адуу чинь бүр ховдын дарвиас 4 хоног нааш 4 хоног явж ирсэн адуу гэж. Тэгээд баг уян морд юм шиг бүр унаа үдцсэн толгоогоо мэддэг сайхан адуу байна шүү дээ зүгээр. Хүн чинь нэг хаа хамаагүй юм нэг адуугаал бойнд явуулдаг шүү дээ. Ороо бусгаа баригддгүү. Чи эднэр бүр ингээд дэлэн засмал дэлтэй унаа үдцсэн уйчээсэн морд гэхээр зэрэг боломж байдаг бол бүгдийг авчмаар л. За өнөөдрийн боломж бол яарсан хоёр сайхан адуу гэл. Тийм байна. Та нэг адуу гэсэн чинь бүр сайхан зүс ижил сүдээ хоёр адуу. Энд бас нэг гурван сайхан буурлмаар байна бүр. Улаан буурлал. Улаан буурал гурван. Тийм байна. Тэгээ мөнгө цоглуулъя да. Тэгээд за тэгвэл танаа адуунд авч тавья. Тэ сургаа циркийн сайхан хүн харахад тулгаарай. Ахаад Ер нь сурах хугацаа хэзээ очиж авах вэ? Миний адуу, манай адуу гэхээс үлгээр гээд танай хамт олонны адуу болох юм биш. Оо яг. Явцын дунд нь сургууль хийж яхийг хараад ямар эрдэм сурсныг бас анзаараад магадгүй ирэх жилийн наадмаар оо тий гоё. Тэгээ тоосыг өрөхгүй ч гэсэндээ стадионд ороо гараад ирэх юм бол та хэд бас хэлэх хөвгтэй би ч гэсэн та нарын өмнө бас нэг хариуцлага үүрсэн тийм л байна. Тэгээ энэ хоёртой баясаа зөргөө гэд нэр өгчихгүй юу? Бас нэг гоё нэртэй мэдээ. Манай энэ байгууллагын хамт олноос дахиад нэг морь сонгооч гэдэг. Үу яа зраа. Тийм тийм үү. За. Ваа. Оо ямар. Имэйлд Эрдэнэ тэрээд. Вау ямар гоё юм бэ. За за. Үу за баярлалаа. Нэг ногч аваад ирсэн чи бүр 3 аваад. Баярлалаа имэйлд Эрдэнэ тэрэдийнхаа. Яа дахиад юм ёо ямар гоё юм бэ. Танаа хамт. Баярлалаа. За сонгодоо ах За ажилдаа орлоо гэдэг. Гурван буурлаас нэг юм ав. Тийм гурван буурлаа нэг юм. За гурав дахь морь. За энэ хүн шүү. Энэ Эмээл Эрдэнэ дээрээ хамт олно. Манай компани хамт олноос. Ой. Энэ сайхан үүс. Баярлалаа гिचээ. Зүгээрээ. Маш их баярлалаа. Тэгээд за баярлалаа. Таны өгсөн морийг Монгол хүний багштай хүлээлгэж өгье. Монгол хүний бэлэгдийг бодоод нэг адуу байсан, хоёр болоод хоёр адуу маань ингээд гурав болоод гурав болоод ингээд тулгын шулуу шиг энэ сайхан бэлэгдэлтэй сайхан байна. Баярлалаа. Баярлалаа. Та бүхэн итгэлийг алдахгүйгээр би нэг сайхан циркч морь болгоод морд карваны морь болгоод гурван сайхан хийж байна. Хөрхөн морьд Эрдэнэ гэж нэр өгчээ. Оо за. Эрдэнэ буур. За улаан буурал морь маань Эрдэнэ байх. Эрдэнэ буур. За баярлалаа. За тэгвэл ачих уу? Одоо ингээд цирк рүү явлаа. Баярлалаа манайхаа. Танай ажлын хамт олон бас баяр хүргэе. За баярлалаа. Та бүхэн юм гоё зүйлээ баярлалаа. За. За хөдөлгөөн хөдөлгөө. За. Хэдий рекламч гэлээ би хоол хийнэ гэж байхгүй байна уу? Ахлахаа чаддаг юм ай. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч бүгдийг хуваалцъя. Хурааны Korean ресторан. Өрөө сайхан буйны амийг аваад. За. Тэдний хамт олон мундаг дүүнер адууны буйн бишээд нэг адуунд явах гэжсэн хоёр хоёр гурав болгоод. Энэ адуу өчөнд хүний хямардаг хамгийн сайхан адуу хүн хоёр адилхан. Адууны ам аварна гэдэг бол маш их сайхан юм шүү дээ. Энэ хүн адуу хоёр бол адилхан гэж боддог. Одоо ийм сайхан адуунуудын амийн аварсан та бүгдээ баярлалаа. Дээч одоо баярлалаа. Одоо тий. Энэ сайхан. Унгаад хамгаалсан. Манайх өнөөдөр унагт хамгаалсан өдөр таарла. Тий. Ингээд ирээд байж гин тий. Бүгдээрээ адууны буйнаас сайхан орш. За ерөөлөр болгоо тий. За. За өршөөгөөрэй миний хөө өршөөгөөрэй өршөөгөөрэй. За. Ариун бол ариун бол. За ингээд 2008 онд одоо цогоо найруулад морьтны хамгийн том морины шоуг Солонгос улсын Чэжүү аралд бүтээсэн. Гурван сайхан буурал адуу одоо эзэддээ ирлээ, хашаандаа ирлээ. Сайхан байна. Их гоё үйл явдал болж байна. Тэгээ та бүхэн маань бас гоё хүлээж авлаа. Маш их баярлалаа. Гурван сайхан буурал морь маань эзнээ олж ард түмнийгээ бас сайхан цэнгүүлж явах болтугай гэж хүсэн юм. За, ерөөл сайхан орш. Өнөөдрийн өрийн дэвтэр нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд өнөөдөр өдөржингөө нэлээд бас ажил болдго юм байна тийм ээ. Ажил цаг зав гаргаж ирсэн, морио сонгосон ахта баярлалаа. Өрийн дэвтрийг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Америкт амьдарч байгаа, сурч байгаа бүх монголчуудаа баярлалаа. Эмээлт Эрдэнэ трендийнхэндээ баярлалаа. Өстой бүх зүйл талархлаа. Гоё өдөр байлаа. Ура! Ухэ! Ухэ!